Сайн байцгаана үзэгчдээ сонсогчдоо нийслэл подкастын шинэ дугаар эхэлж байна. Энэ удаа бид Улаанбаатар хотын замын хөдөлгөөний соёлын талаар ярилцахаар Power Expo фестивалийн үүсгэн байгуулагч Жигмэд Дөржиг үрсэн байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Тэгээд шинэ подкастнда бас урьж оролцуулсан та бүхэнтэй ажлын амжилт болон үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргье. Power Expo фестивалийн үүсгэн байгуулагч гэлээ. Фестивалийн талаар мэдээлэл өгч би бол анх удаа л өнөөдөр сонслоо. Тэгээ энэ фестивал маань ингээд 2012 онд анх бидрийг одоо D2 Drift Show гэж UB Palace-ын хашаанд одоо дрифтинг шоу хэлбэрээр зохион байгуулж эхэлсэн. За тэрнээс хойш бол ингээд яг энэ Sky Resort-д ашиглалтанд ороод 13 онд нь Sky Resort дээр дараа нь 14 онд Хөөдлөөгийн Монгол наадам зохицлын одоо автосны буудал талбайн ашиглалтанд ороод тийшээгээд ингээд ер нь Улаанбаатар хотын байж болох тухайн үед ашиглалтанд орж байгаа хамгийн том талбайнууд хаана тэнд ерөнхийдөө бид нар яг энэ үйл ажиллагаагаа ингээд ихэндээ бол дрифтинг шоу хэлбэрээр нь зохион байгуулдаг байсан. Сүүлдээ ингээд нөө талбай тамархан хэрээр эргүүлээд нөгөө нэг босод одоо өгсөн сонирхогчд маань дэмжигчд маань ингээд босод төрлүүд маань нэмэгдэж явсараад өнөөдөр ингээд 12 дахь жилтэйгээ золгосон байна. Тэгээ 12 жилийн дараа эргээд харахад бол бид нар яг нөгөө нэг зөвхөн дрифт гэхээс илүүтэйгээр бас дахиад энэ гудамжны спортуудын соёлыг ерөнхийдөө нэгтгэсэн ийм одоо залуучуудын хоббинэ ер нь хамгийн том наадам болж л ерөөдөө өргөжөнд хэлж байгаа. Өнгөрсөн жил шиг хит том талбай дээр биш. Яг тодорхой яг юм нөгөө нэг зөв зохион байгуулалттай, зөв төлөвлөлттэй, нөгөө талдаа яг имх зэгстэй тийм фестивалыг ер нь зохион байгуулах гэдгээр ер нь бас айгүй олон төрөлтүүдийг оруулж байгаа. За тэгээд фестивал маань болохоор юу яа гэв? 3 ерөнхийдөө сегментээр явдаг гэсэн үг байхгүй. Экстрим буюу одоо шил яг автомашин моцикл одоо босод энэ нөгөө экстрим төрлийн спортууд. Экспо буюу үзэсгэлэн худалдаа. Тэнд одоо жишээлбэл нөгөө хоол ундны үйлчлээ үзүүлдэг, бараа бүтээгдэхүүнээ илүүлдэг, магадгүй импортоор болон өөрсдөө үйлдвэрлэдэг хүмүүс маань тэнд нэг талдаа одоо шил бараа бүтээгдэхүүнүүд борлуулах, нийтэд танилцуулах, эргүүлээд эндээс бизнесийн партнеруудаа нэмэх гэдэг ч юм уу те. За тэгээд entertainment буюу ерөнхийдөө хөгжмийн наадам. Хөгжмийн наадам гэдэг маань бол яг ингээд бид нар бол өдөр нь тэмцээн оролдоон бүх юмнууд маань уулзаж яваад бижгэж жагаад оройн нь ерөнхийдөө магадгүй нэг 8-9 цагаас хойшоогоо ер нь залуучуудтай зориулсан ийм аль болох ерөнхийдөө full performance-ыг үзүүлсэн. Гэхдээ яг ийм тодорхой цагтай, тодорхой хэмнэлтэд ер нь хөгжмийн наадамтыг ер нь ойр олгоо ерөнхийдөө яг зохион байгуулдаг. Тэгээд бид нар маань бол яг ийм нөгөө машины одоо үгдсэн техникийн одоо хослол хөгжим одоо гэрэлтэй ингээд юм чинь яг ийм зүйлсүүдийг ерөнхийдөө оройн бид нар бас хослуулах гэж үздэг. Магадгүй одоо нөгөө нэг ийм Tokyo Drift-ийн дээр нэг гараж партинууд гардаг шүү дээ. Яг л тиймэрхүү байдлаар.